Халаасандаа ямар нэгэн ломбардны хууц хүүхнийг олоход бэрх гэдэг хошигнол үннээс хол зүрхгүй. Үнэхээр монголчуудын өдөр тутмын амьдралд барьцаалн зээлдүүлэх үйлчлэгээ буюу ломбард орж ирсээр баггүй хугацаа өнгөрсөн иргэд тэмдэглэлт баярлал зайлшгүй мөнгө хэрэг болсон үед ломбард их газрыг зорддог нь нууц биш. Гэтэл иргэдийн эд зүйлсийг хэм дүнээр үнэлж өндөр хүү бодож авдаг хэрнээ хууль тогтоомж эрх зүйн хэм хэмжээнд багтаж ажилтгүй газар бол яах аргагүй ломбарда. Энэ газар хүний эрхийг ноцтой зөрчдөг яаж гэж юу? Одоо барьцаалан зэлдүүлэх үйлчлэгээр үйлчлэгийн газраар үйлчлүүлээд эдзүүлээ барьцаалсан тохиолдолд тухайн хугацаанд дууссан энэ үед бол хууль заасны дагуу дутагдалтаагаар оруулаад одоо тухайн ламба тохирлоо гаргуулад үлдсэн одоо төлбөрийг бол тухайн одоо зээлдэгчд буцаа олохоор юм зохицуулалтаа энэ бол огт хэрэгждэггүй нийтлэг зөрчил илэрсэн. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн зүгээс одоо хууль заасан бүрийн дагуу одоо жил бүр улсын хуралд Монгол улстай хүний эрхчлөөний байдлаар илтгэлийг хөрвүүлдэг байгаа. За энэ илтгэлт бол барьцаалан зээлдүүлгүүл ажиллагаа толгойд гарсан нийтлэг зөрчлүүдийг бол тусгаж илтгэл хөрвүүлсэн байна. Монгол улсад ломбардын үйл ажиллагааг зохицуулдаг иргэцэн хоёр төрлийн баримт бичиг байдаг нь Монгол улсын иргэний хууль болон барьцаалан зээлдүүлэх стандарт юм а. Энэхүү стандарт хуулийн хэрэгжилтийг хангуулж алждаг нэгч ломбард байдгүй. Барьцаалан зээлдүүлэх газар гэрээ дууснаас хойш хэд хоногийн дотор зархаа өөртөө тогтоодог. Мөн үржилэн мэдэгдэлгүйгээр шууд зардаг, зөрүү мөнгийг олгодоггүй. Энэ мэтлэн иргэдэг хохироод юм а. Гэсэн ч иргэд хуулийн заасан зүйл залтаа мэддэггүй учраас хохирсоор байна. Хувцаагаад хохирлоо төлөх боломжтой тийм хуулийн залт гэдэг юм уу? Энэ талаар ямар ч мэдлэггүй юу? Ах, мэдлэггүй шүү дээ тэр талаар л тий. Өөр нэг болцоог үйлдэлтэй өгдгий. Уу одоо нэг 250,000 нэг нэг бүгд тавьчаал байгаа. Тэгэл авч чадаагүй л байна. Аурчлуулах тохиолдолс гарна. Иргэн бол энэ хохирсон тохиолдолд эд зүйлээ барьцаан тавиад энэ алдсан тохиолдолд бол шүүхээр одоо энэ гим өөрт очирсан гим харийн хохирлоо арилгуулж тухайн ашиг нэг чишүүхэд хандаж шийдвэрлүүлэх юм боломжтой. Хуулиар бол энэ нэрх нь бол нэлттэй. 300 мянган төгрөгийн үнэтэй бүгжөө 100 мянгаараа тавиад хугацаанд хитэрсэн бол ломбард тухайн эд зүйлийг зараад өөрийн анх зээлдүүлсэн мөнгө болон хүүний мөнгө аваад үлдсэн мөнгийг нь танд эргүүлэн олгох ёстой. Гэтэл энэ хуулийн залт олон хүний эрх ашгийг зөрчиж, хууль бас үйлдэлийн эх үүсвэрийг тавьсаар байгаа хүний эрхийн үндэсний комиссоос анхааруулж байна. Ломбардны тухай хуулийг хилцэх асуудал намжим, ломбард хизээ хуульчлагдхийг улсын хурлаас хүлээхээс өөр аргагүй.